дарааг хэсэг хэлж байна. Эрүүл мэндийн салбарын хамгийн хүндэрсэн хэсэг бол эм үйлдвэрлэл, эмийн худалдаа юм. Эм бэлтэмлийг хаана үйлдвэрлэх вэ? Ямар шалгуураар худалдах вэ? Иргэд хэрхэн хэрэглэх вэ гэдэг асуудлыг зохицуулдаг төрийн бодлого алга байна. Тийм болохоор иргэд эмийг эм биш хор болгон хэрэглэхэд хүрсэн байна гэдгийг ерөнхий сайд онцоллоо. За өнөөдөр эмийг 160 гаруй компани ханган нийлүүлж 1200 орчим эмийн сангаар худалдаалж байгаа нь эмийн худалдаа эмх замбраагүй. За үүний хор хүшгээр иргэд ч эмийг талах шиг хэрэглэх болжээ. Үүн дээр хамгийн өндөр хяналт хамгийн сайн зөвшөөрлтэй байх ёстой эмийн үйлдвэрлэл худалдааны асуудлыг зөнд нь хаяжэ гэдгийг онцолж байна. Ийм замбраагийн эмтэй хад бол бид нар бол эрүүл үндэстэн гэж байх учиргүй болголоо шүү дээ. Зөвшөөрлөхтэй юуг үндэслэж өгдгий? Тусгай зөвшөөрлөхтэй. Хамгийн нэгдүгээрт нөгөө эм хадгалах байр сав одоо нэг а тийм мэрэгчлийн боловсон хүчингүүд байна. За тэрний чи хуурамчаар хийл эдгэр чи өшөө. Хамгийн гол шаардлага бодлоо байр үзүүлэн хуурамч чичгээр үзүүлэн тий. Ямар ч валцгүй юмар л аваач чи ингээл өгж байгаа байх. Алтайг маргааш юм оруулж ирэх юм аа. Алтайны байшингийн фото үзүүл нэг юм үзүүл. Тэрэн дээр нөгөө хяналт тавьдаг тогтолцоо манд бас зөв биш байгаа юм. Маш муу байгаа. Энэ эм ханган нийлүүлэх байгууллагуудад зөвшөөрөл олохтой бас тэр болгон хяналттай олгож чадаагүй. Ийм ус байд юм дэлхий дээр байхгүй. А зүгээр олон ханган нийлүүлэгчтэй усуд бол байдаг. А зүгээр манай хувьд бас ягаад ийм олон байна гэхээр нөгөө дотоодын үйлдвэрлэлийн хүчин чадал бага байгаатай холбоотойгоор нийт хэрэглэж байгаа эмийнхээ 20% л манай дотоодтой үйлдвэрлэж байгаа. А тэгээ 80% нь а ихэнх орнуудын хувьд бол 70-80% ч юм уу өөрсдөө үйлдвэрлэж. Иргэд эмийг эмчийн хяналтгүй ууж бараг өдөр тутмын далах шигэ хэрэглэх болсон нь тэдний буруу биш ээ. Энэ бол эмийн бодлого орхигдсны хор уур шиг. Дурын хүн эм үйлдвэрлэх, худалдах нөхцөл манад байна. Чон бороонор гэдэг шиг эмийн хяналтгүй энэ нөхцөлд манай улсад эмийн 8 далд бизнес дэлгэрж байгааг хэлж байна. Хүртгүүлээгүй ингээд нуугаад ороод ирсэн юмнууд байдаг. Зарим тохиолдолд бас хуурамч юм байдаг. А тэгэхээр энэн дээр яг хөхөөр хил дээр хяналт муу байгаагаас болоод орж ирээд байгаа. Энэ мэтээр эмийг мөнгө олох хэрэгсэл болгож, үндэстэн дамсан гинтэрэг болгож хувирсан бидний өөрсдийнх нь алдаа. Эрүүл мэндийн салбар тэр жигтэй улаарсан бизнес болж хувирсан хамгийн том гажиг юм гэж ерхий сайд хэлж байла. Эмнэлгээсээ одоо тэр эмнэлгийн хяналтанд байдаг эмийн сангаас авах хэвээр. А тэгэхэд манайх бол дуртай эмнэлгийн хувийн одоо аптек байгуулчаад тэр аптекээс очиод орс руу яваад чимдандаа бөөндөл бүгд авчирэл тэгэл хугацаанд дуусан дуусаагүй зарим бор бараг хуцаан дуусын арилгаа тийм ийм найдваргүй а тийм тендер асуудал байна. Тендер имийн тендер гэдэг бол бидээс анхаарахгүй болохгүй ч байгаа маа. Тендер гэдэг чинь бол эрдөөсөө л яг өөр тендер бол өөр асуудал. Тэр бол хамгийн хямдхныг хамгийн хурд хугацаанд оруулж болно. Имийн тендер гэдэг бол бид нар бол энэ дээр хамгийн хямдхан үнээр одоо тендер ялсан одоо компаниг шалгуулаад явуулдаг гэсэн бол энийг бас болох хэвээр. Ягаад гэвэл им гэдэг бол хамгийн үнэтэй, хамгийн чанартай, тэр замгийн найдвартайд нь өөр эсрэг тийм бодлого явуулахгүй бол өнөөдөр энэ бодлого нь өөрөө буруу яваа, тогтолцоо нь буруу явцсан. Имийг хор болгон хувиргаж байгаа гажуудлууд болох им ангамжийн тусгай зөвшөөрөл, импортын лиценз олголт, ард иргэдийн имийн зохисгүй хэрэглээ, имийн талаар төрөөс баримтлах бодлогыг өөрчлөх, шинжлэх шаардлага зайлшгүй тулгарчээ гэдгийг мэргэжилтнүүд хэлж байлаа.